2013 оны 8 дугаар сарын 1-нд бүсгүй шүүхтэр гэмт хэрэгтэн тандан ийхүү мэдүүлэг өг. Гэмт хэрэгтэн болох Ариэл Кастро түүний үгийг хэрэгтний сандал дээр сонсон суу. Бүсгүй хэлэхдээ чи надаас болоож авсан миний амьдралын 10 жил тамд өнгөрсөн. Одоо чиний тамд дөнгөж эхэлж байна. Чи тэр тамаас хизээч амьд эргэж ирэхгүй гэж хэлв. Сарын дараа буюу 9-р сарын 3-нд 1000 жилийн хорих ялаг авсан Кастрог Кливлендийн шоронд хүзүүнээсээ дүүжлөөртэй өгсөн байхыг олсон. Энэ залуу яг хин бэ? Ариэл Кастро чухам юу хийсэн бэ? 2013 оны 6-р сарын 1-нд өдөр Африк Америк гаралтай Чарлз Рамсигийн хэр байшингийнхаа гадаа бүүргэр эдэн рэптө сонсон нарлан сууж байна. Гинэт хөрш Кастрогийн гэрээс эмэгтэй хүний тусламж гун хашгирч байгааг сонсчээ. Чарлз Кастрогийн байшинд ойртоход байшингийн хаалганы доод талын жижиг цонхноос эмэгтэй хүний гар зохион энд бэ надад тусдаач хэмээн урилж байла. Уг эмэгтэй Чарлзыг хараад намайг Аманда гэдэг би 10 жил өмнө хулгайлагдсан. Надад хурдан туслаарай хэмээн урилсан байна. Чарлз эмэгтэйг ухарч байгаараа гэж хэлээд газраас савамод болон хаалганы доогуур хөшин том завсар гаргахад Аманда гэж өрөөгөө хэлсэн дэр эмэгтэй Нера охин тэрсээр мөлхөн гарч ирчээ. Чарлз тэднийг өөрийнхөө гэртээ яравчлан оруулсан бөгөөд эмэгтэйд гар утсаа өгөн цагдаа руу залах хэмээхэд бүсгүй гар утс буюу ухаалаг утсыг ашиглаж мэдэхгүй байв. Учир нь бүсгүй смартфон утас амьдралдаа харж байгаагүй байжээ. Тийхүү Чарлзыг хэрэгтэй 911 руу залган тусламжд болжээ. Бодлогын цагдаанаар хэргийн газарт ирэхэд байшин дотор бас хулгайлагдсан хоёр хүн байгаа гэж Аманда уйлан байж цагдаад мэдгдсэн байна. Цагдаанаар байшин руу яран оров, яг л шорон шиг байсан. Урд болон хой талган дээр нь тохиолдол суурилуулж, хаалган дээр хүнд гинжүлгэн хоёр давхрын зоохыг цул модоор битүмжилсэн байна. Цагдаанаар хоёр давхар руу гарахад хоёр тустай алхтай цоочтой өрөөнүүд байсан бөгөөд хаалгуудыг онголгон 32 настай Мишель Найт, 23 настай Жина Нарыг гаргаж авчээ. Байшин дотор хулгайлагдсан гурван эмэгтэйг зүгтаалахгүй тулд маш их хэмжээний цоож, ос, гинж зэрэгээр хаалганууддыг уйсан байна. Цагдаа нар гинэт гарч ирсэн явдал Мишель Найт болон Жина де Жизес нар хэсэг хугацаанд итгэж чадсангүй. Бяцхан хүүхэдтэй хамт тэднийг тэр даруйд нь төргөн тусламжийн төлөө явуулсан байна. Гурван эмэгтэй хоригдж байсан хоёр давхар байрлал нь орон сууцны хоролд байрладаг олон хөршүүд болон том өргөнжлөөтэй холхин өнгөрдөг маш олон хүмүүсээр хүрэлцсэн газар байв. Кастро гэгэн цагаан өдрөөр гурван эмэгтэй хулгайлж гэртээ 10 гаруй жил хорж байсан гэдэгт хөршүүд нь хожимоо итгэж ядж байсан. 2002 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцсон хятадын хөлбөмбөгийн багийг яснараа алдартай байсан Пуэрто-Рикогийн цагаач Кастро одоо Кливленд дэх бэлгийн болчлолын эргээр дахин алдартай болжээ. Кастрог баг байхад эцэгхэн салж эйжент түүнийг Америкийн нэгдсэн улс руу цагаачлуулж тэр 1992 онд Кливленд дотод сууржээ. Ариэл Кастро 1960 оны 7 сарын 10-нд Пуэрто-Рикод төрсөн. Баригдах үедээ тэрээр 53 настай байв. Хөршүүдийн үдээр Кастро илдэг хөршүүдийн өрн арын хашаандаа байнга шарсан махыг жидэн хөгжилтэн судаг игэлд аруухан нэгэн байсан. Тэр хөгжим сайн тоглодог нэгэн байв, жижиг хамтлагийн бас хөгжимчин байсан тэрээр баарн тоглодог байсан ч амжиргаагаа залуулахад хэцүү байв. Тинхүү нэгэн ахлах сургуулийн автобусны жолоочоор орох өргөдөл гарган тэндээ ажилд орсон байдаг. Кастро залуудаа Мексик бүсгүүтэй гэрлэж байсан бөгөөд хүүхдүүдтэй уулзсан нэг хүү нэг охинтой. Гэвч Кастро эхнэртэйгээ нударгаар харьцдаг нэгэн байв. Эхнэрийгээ зодон хөлийн хогосны дараа хүү охин хоёр аав нь Кастрогоос салсан байдаг. Кастротой нэг хороодол бичгэлээ нэг хотод холгүйхэн ихчлэрээ амьдрах болсон. Кастро өнөндөө ганцаараа байсангүй түүний хоёр ах түүнтэй ойролцоо амьдрдаг байжээ. Одоо охтыг хэрхэн хулгайлсан болоод хэрхэн хэрэг эхэлснийг өгүүлье. 2002 оны 8-р сарын 23-нд Кастро машина жолоодж явахдаа 21 настай Мишель Найт гэх бүсгүй эцгүй гудамжаар ганцаараа дээш доош алхаж байхыг харжээ. Мишель шүүхийн байр руу очих гэж яваад төрсөн тэр байж. Кастро энэ эмэгтэйг хөнгөн явдалтай дийггүй замраагүй асуудлуудтай оролцож байсан гэдгийг мэдж байна. Мишель ахлах сургуулаа төгсгөөс өмнө сургуулиасаа гарсан бөгөөд өсвөр насндаа хүүхэд төрүүлж хүүтэй болсон нэг. Мөн ядуу зүтгэ амьдралтай байлаа. Мишель охин эцэгхэн сасны дараа ээжтэйгээ хамт амьдардаг байсан ч ээжийгээ огт тоодохгүй залуучуудтай оролцолддог байв. Шин найз залуун түүнийг зодож нэгэн удаа өлгийтэй хүүхэд дээр унан нялх хүүхдийнхээ хөлийг уулсан байна. Хүүхдээ гимтээсэн тэрээр мөн тогтмол орлоггүй улмаас асран хамгаалагч ирэхээ хасуулсан нь төрийн байгууллагуудтай тэмцэж шүүхэд хандсан үе нь байсан.
Кастро машина зогсоож түнд унаа хэрэгтэй эсэхийг асуухад Мишель Найт Кастро тандан бухимдангүй байдалтай би хүүгээ асраа хамгаалах асуудлаар шүүх рүү явж байна гэж. Кастро зориуд чи одоо их бухимдуу бас хувц сунар чинь бохор бүдүүлэг харагдчих. Чи өөрийгөө цэгцтэй сэргийг харагдуулж шүүхчид сайхан сэтгэл төрүүлэх ёстой гэж зориуд хэлв. Кастро Мишелийг гэртээ урьж өөрийгөө тайвшруулан хувц сунараа цэвэрлэхэд чинь туслая дараа нь шүүхэд чамайг хөргөж өгье гэж хэлжээ. Гэр бүлийнх нь Мишелийг шүүхэд бууж үг хэмээн ятгаж байсан чухам тэр үед Кастрогийн хэлсэн үг Мишель Найтын сэтгэлийг маш ихээр дулаацуулж. Энэ үед тэрээр сэтгэлээр унан гундан явсан юм. Кастро түүнийг дагуулан байшин дээрч гаражндаа машин оруулсны дараа тэр дээрээ өөрийн жинхэнэ төрхийг илчилж Мишель Найтыг бомлон унган түүнийг хүлжээ. Мишелийг захирагдах дуугаа байлгахыг оролдсон түүнд 3 өдрийн турш хоол ундж өгсөн. Түүнийг намайг явуулаач гэж гуйхад бүсгүйг аимшигтайгаар зодож түүнийг хүчнэжээ. Харамсалтай нь Мишель Найт алга болсны дараа цагдаа нар төдийгүй ар гэрийнхэн нь түүний араас санаа зовсонгүй. Угаас задгаа явдалтай дээрэс нь насан төрсөн. Мөн хүүгээ асран хүмүүжүүлэх хэрэг алдсан түүнийг хаа нэгтээ амиа бодон цухтаасан гэж зөнд нь хайсан байна. Цагдаа нар Мишель Найтыг хайхын шал дэмий зүйл татвар төлөгчдийн мөнгийг дэмий үрсэн хэрэг гэж үзэж байсан тул алга болсон хэргийг шалах гэж ямар ч хүч зарцуулаагүй. Мишель Найт хулгайлагдсанаасаа хагас жилийн дараа гэхэд ами ултрах ихтгэл нь мөхөж, сэргэлэн цаваа өөртөө ихтгэлтэй байсан охин Кастрогийн хүчирхэлэлд нэг мөсөн дарагджээ. Гисэн ч тэр үед Кастро дахин нэг охиныг хайж байв. Тэр дотроо хоёр их нэртэй болж зугаатай, жаргалтай амьдрна гэж бодож байлаа. Нэг ёсондоо Мишелийг өөрийн боол их нэр гэж үзжээ. Түүний дараагийн бай Мишелээс арай илүү тэрслүү Аманда Берилүү анхаарлаа хандуулв. Амандагийн гэр бүл Кастротой нэг блокт байдаг бөгөөд Америкчуудын хэлдгээр энэ нь өсвөр насны бослогын үе нь байна. 17 насныхан төрсөн өдөр ойртож байгаа тул баяраа сайхан өнгөрүүлнэ гэж найдаж байсан ч эцэг их нүүнийг зөвшөөрөөгүй ба чи төрсөн өдрөө тэмдэглэх гэж байгаа бол өөрөө мөнгөлж төрсөн өдрөө тэмдэглээрэй гэж хэлжээ. 2003 оны 4-р сарын 21-нд төрсөн өдрийнхөө өмнөх өдөр Бүүргер Кингэд аяг тав гуугадаг цагийн ажлыг Аманда хийж байна. Оройн 8 цаг хүртэл завгүй байж гэрлүүгөө явахаар замын машин дагтахаар зам дээр гарч өгсөжээ. Кастро зүг цагтаа гарч ирсэн бөгөөд охин Кастрог сургуулийнхын жолооч хэмээн таньдаг байлаа. Түүнийг хаа өрхийг асуугаад охиныг суулгасан байдаг. Амандаг машин цусан даруйд ээж нь уцтаж яагаад гэртээ ирэхгүй удаад байгааг нь асуусан байна. Ээж охин хоёр уцаар маргалдсан Аманда уцаа талцсны дараа маргааш миний төрсөн өдөр ээж минь өнөөрөө намайг загансаар л байна гэж. Кастро түүнийг тайдгаруулж Амандад төрсөн өдрөр нь бэлэг өгөх гэж байгаагаа хэлээд гэртээ дагуулан ирв. Бэлэг нь хонглын хаалганы цаана байгаа гэж тэрэлв. Аманда хаалгыг онголоход Кастро ухарч амжаагүй байхад нь түүний амиг даран өргөн болгосон бөгөөд тэртех болонд мөн Мишель Найт байхыг Аманда харж. Амандаг Мишелийн адилаар байнга хүлж өсгөлөнд нэрвүүлж зодож хүчнцээр байлаа. Амандаг алга болсны дараа цагдаа нар түүний гэр бүлийнхэнтэйгээ зөрчилсөний дараа санаатайгаар алга болсон 2 хоногийн дараа гэхэд эргээд ирнэ гэж итгэж байна. Алга болсон явдал нь санаатайгаар алга болсон гэх англилд байгаа л бол түүнийг бүртгэх шаардлагагүй гэж Кливлендийн цагдаа үздэн байна. Мөн Мишель Найтыг алга болсноос 15 сарын дараа холбооны мөрдөгт овчоо түүний алга болсон хэргийг үндэсний хэргийн мэдээллийн сангаас хассан нь үнэхээр хайхрамжгүй явдал байлаа. Кастрогийн хулгайлсан сүүлчийн Жино охин бол Кастрогийн охины ангийн хүүхэд байсан. Жино охин 2004 онд хулгайлагдахдаа дөнгөж 14 настай байлаа. Тэр үед Кастрогийн хүү Энтони нь насан турсан охин Арлин нь ээжтэйгээ амьдардаг байв. 2004 оны 4-р сарын 2-ны өдөр Кастро тэр шинэ охинтойгоо уулзахаар очисон боловч хуучин эхнэр нь эндээс яв, чи хүүхдийнхээ тэтгэлгийг ч өгөхгүй байж ямар эрэхтэй гэж ирч чадж байна хэмээн уурлсан байна. Энэ дүр зургийг Кастрогийн охин Арлиныг найз Жина харсан байна. Хоёр хүүхэд хичээлээ тараад Кастрогийн хуучин эхнэрийн буюу Жина найзынхаа гэрт хамт тоглож байсан. Орой болсон тул Жина тэдний тоноод маргааш нь явахыг хүссэн ч Кастротой дөнгөж уулзсан байсан Арлины ээж дургуутсан гэрдээр хэмээн загнаж. Жина охин урам хугарсан байдлаа тэднийхээс орой бүрээд гарч явсан. Харин яг энэ үед хараахан тэндээс хөдлөөгүй машиндаа тамхилан суусан Кастро Жина охиныг ганцаараа байшингаас гарч ирэхийг зам дагуу алхан явахыг харж. Охиныг хараад Кастро өдөөгдсөн бөгөөд атхаг санаа дахин төрсөн байна. Кастро Жинаг машин суухаа гөрч гэрт нь хөргөж өгөхийг хүсв. Найзынхаа гэрт байсан энэ ахыг харсан бяцхан охин ямар ч муу юм саналгүй түүний үгэнд орв. Харин Кастро түүнийг боож ухаан алдуулаад альчуураар бүхэл биеиг нь ороон машиныхаа ард хийжээ.
Ингээд өөрийнх нь боддог ихнэр гих өхөд нэгэр нэмэгдэж, гурван эмэгтэй хулгайлж чадсан дээрээр үүндээ сэтгэл ханаж, харин дахин хин нэгнийг олзлохоо зогсосон байна. Жина алга болсны дараа ар гэрийнх нь олон нийтийн эргүүлийн кампанд ажил эхлүүлж, түүнийг олохын тулд бүх хүнийг дайчилв. Кастроч өөрөө сайн дурын ирлий багийнхантай нэгдэж, охныг хичээнгүлэн хайж яваа санаа зовж үү царилсан байдаг. Энэ нь ар гэрийнхэн болоод хэрэг явдлыг хэрхэхийг ажиглах сайхан боломж нь болов. Тухайн үед Кастрогийн хүү Энтони сурвалжлагч болохоор бэлтгэж байсан бөгөөд тэрээр энэ хэрэгт анхаарлаа хандуулж Кастротой ярилцлага хийсэн боловч хулгайлагдсан охин эцгийнх нь байшингийн хонголд байгааг яаж мэдв. Кастро камерын өмнө зогсож хүүдээ ярилцлага өгтөө бид иргэн тойронд амьдардаг хүмүүсээ мэддэгч тэдний зүр сэтгэлд юу болж буйг хэрхэн мэдж чадах уу хэмээн харамсаж байгаа царай гаргажээ. Удалгүй тэрээр ирлийн багийнхны дунд байхдаа охин магадгүй амиа алдсан байх гэх мэтэр яриаг олонний дунд сэвж байлаа. Гурван эмэгтэйг зүгтах орлого хийхээс эргэлж тэрээр янз бүрийн арга хэрэглэх болсон. Учир нь тэр байнга гэрте байж чадахгүй бөгөөд ажиллаа хийж байх онд нь хин нэгэн зүгтахгүй гэхээс айж сэргэлж байв. Тэр гэрээсээ гарсан мэт дүрсгэн охтын хин нэгэн өрөөнөөсөө гаран гэрээс гарах гэж оролдвол нуугдсан газараасаа гинт гарч ирээд охтыг хэвтэрт орчлон зодож нэг үгээр гэрте байхгүй байсан ч охтыг ямар ч орлого хийхгүй байх аргыг тэнхүү болох нь тэрээ. Кастро өөрийнх нь хоригдж байсан гурван эмэгтэйд оноо өгөх байдлаар менежментийн арга хэрэгэлсэн байдаг. Хин сайн ажилласанд нь олон оноо өгдөг, харин мод нь эсрэг. Хамгийн том шагнал нь байшингийн арын хашаанд өнгөлөн даллалсан хиймэл ус нарны шил зүүж хагас цагийн хугацаанд салхилах байв. Мөн тэднийг сексийн хэрэгслэр тамлах, 7 хоногор гинжлэх, торн түгжих, харанхуй өрөөнд байлгах, амьсгалыг нь боогдуулах, зодож хүчирхийлэх нь эцсийн хэвийн үзэгдэл болжээ. Цаг хугацаа өнгөрөхөд энэ гурван эмэгтэй өдөржин айдастай чичирч, түүний үгэн захирагдан, түүний үгнээс гадуур хагас жалхам хийж зүрхэлсэнгүй. Кастро эдгээр охтын төрсөн өдрийг мөн тэмдэглэх бөгөөд төрсөн өдөр нь тус тусынх нь хулгайлагдсан өдрүүд бөгөөд Кастро баярлах зорилгоор билуу өгдөг байж. Тэднийг айлган сүрдүүлэхийн тулд Кастро Орс үрлээ тоглохыг албадан 6 сумны оролттой иргэдэг замгэнд 1 сум хийн эргүүлж толгойлон гохийг нь даруулж тоглодог байсан байна. Эмэгтэйчүүдэд тодорхой хугацаанд тэжээх зорилгоор хэдэн нохой муургсан жижиг амьтдыг авчирч дараа нь тэдний дэргэд амьтдыг буудаж хинийхэн жамиг авч чадна гэдгээр нотлон үзүүлж байлаа. Кастрогийн эдийн засгийн нөхцөл байдалч тийм сайн байгаагүй, өөрийгөө болоод охтыг тэжээх нь асуудал болоод байна. Гурван эмэгтэй хорсны дараа тэдний амьдралын чанарыг өрөвдөлтөө үгээр л хилж болно. Тэд өдөртөө нэг удаа хооллож, 7 хоногт 2 удаа усан дорох боломжтой. Тэднийг оргон зайлуулахгүй тулд Кастро хоригдож байсан өрөөнөөсөө гарахыг бие засахыг нь зөвшөрдөггүй байлаа. Тэр гурав зөвхөн хоригдож байгаа өрөөндөө байнга цэвэрлдэггүй хувансарж орлонг л ашиглах боломжтой байна. Кастро Мишелийг 5 удаа жирэмсэн болгож, 5 удаа гэртээ үр хөндөх ажиллагааг октоор өөрсдөр нь хийлгэсэн байна. Мөн Мишелийг зодож байхдаа нэг чихнийх нь хингэргийг хагалж сонсголгүй болгосон байдаг. Харин Аманда Бэрэг жимсэн басныхан дараа түүнд арай зөөлхөн хандах болсон байна. Мишелийг Амандагийн их баригч бол хэмээн тушаасан бөгөөд хэрвээ хүүхэд амьгүй гарвал түүнийг алах болно нэмэсэн. Амандач 9 мэнд төрч чадсан бөгөөд үүнд нь шагнал болгон түүнийг байшингийн арын хашаанд хөссөн үедээ гарч салхилах эрхээр шагнажээ. Ийм л маягаар самар өргөн чөлөөний 22 тэг долоо тоотод барьлах байшинд 3 эмэгтэйг 10 жилийн турш секс бол болгон хорчээ. Түүний харгас хэрцгий байдлаас гадна тэдний удаан хоригдсан басны шалтгаан нь Америкийн цагдаа нарын хайхрамжгүй дутуу ажилласан байдал юм. Цагдаагийн бүртгэлд дурдсанаар Кастрогийн хөршүүд цагдаад дор хаяж 2 удаа дуудлага өгсөн байдаг. Нэг хөрш нь байшингийн арай хашаанд газар нүцгэн эмэгтэй нүцгэн мүлхэж байхыг харсан хэмээсэн байна. Гэвч энэ нь хуулийн хүрээнд ямар нэгэн зөрчил биш гэж үзэн тоолгүй өнгөрч. Мөн нэг хөрш нь чанга чимээ байнга гарахыг сонссон гэж дуудлага өгөхөд цагдаа нар ирсэн боловч хаалгыг нь удаан тогшиход хинч хариу өгөөгүй тул цагдаа нар юу ч шалгалгүй иргэн явсан байдаг. 2013 оны 5-р сарын 6-ны өдрийн 17 цаг хүртэл 27 настай Аманда 10 жил 15 хоног тамийн байшинд хоригдсон байна. Энэ өдөр Кастро гадуур гарахдаа Амандагийн хаалгыг түгжхээ мартаж. Аманда амьд үлдэх боломжийг ашиглан охиноч бас үлдээхийг хүссэнгүй хөдөлгөөн харагдахгүй байсны эцэст тэр зориг гаргаж шатаар болгоомжтой доошоо алхав. Кастро үнэхээр гэртээ байгаагүй нь батлагдмагц тэр гадаа хаалган дээр ирэн тусламж ирэн орилсон нь тэр байв. Хэрэг ил болсны дараа цагдаа нар Кастро болон түүний хоёр ахыг баривчилсан, учир нь цагдаа нар үнийг ганц хүн хийж чадна гэдэгт ихэндээ итгээгүйч ах дүү хоёр Кастрогийн талаар огт мэддэггүй нь мөрдөн байцаалтын явцад тогтлогджээ. Түүний хоёр ах
Кастрогийн ойролцоо амьдрдаг байсан гэж дээр дурдсан. Кастрог хүн хулгайлсан, билгийн хүчирхийлэлүүлсэн, үр хөндүүлсэн, хүнд хүчирхийлэл хийлгэсэн, хүн амны хэрэг үйлдсэн, хууль бусаар зэвсэг эзэмшсэн зэрэг 977 зүйл ангаар буруутгаж шүүхээс ялцсан. Кастро гин бурууга хүлээхээс татгалзаж өмгөөлөгчөөсөө өөрийгөө гин буруугүй гэж нотлохыг хүсв. Улмаар хэрвээ гин бурууга хүлээхгүй бол цаазаар авах ял оноож магадгүй гэдгийг мэдээд тэр даруй бууж өгсөн байна. 2013 оны 7 дугаар сарын 26-нд Кастро 977 хэрэгээс 937-д нь гин буруутай гэдгийг хүлэн зөвшөөрч тэнсэн харгалзахгүйгээр 1000 жилийн хорх ялаар шийтгүүлжээ. Албан ёсны шийдвэрлээс өмнө Кастро 20 орчим минутын турш мэдэгдэл хийж би үнэндээ сайн хүн мангас биш. Зүгээр л сексийн донтон. Би залуу байхасаа л сексийн жинхэнэ утгыг судалж эхэлсэн байдаг. Хэнийг ч гэмтэхийг хүсээгүй гэж. Би эдгээр 3 эмэгтэйтэй билгийн харьцаанд орсон нь тэдний хүсэл зоригын дагуу ямар ч задуур албатлаггүй байсан. Тэд надтай анх билгийн харьцаанд орохдоо ч онгон биш байсан. Би тамтай аж амьдрал хөгжил дэвшлийн жинхэнэ утга учрын талаар ярилцаж байсан. Ингээд л боллоо гэв. Мөн тэр хэлэхдээ бид хамттай байх хугацаанд маш их баяр баясгалантай, ив найрамдалтай байсан. Тэд намайг чин сэтгэлээсээ уучлах чадна гэдэгт найдаж байна нэмээсэн. Дараа нь Кастро үгээ үргэлжлүүлж, энэ бүх зүйл болсон ганцхан миний буруу биш. Яагаад эдгээр эмэгтэйчүүд танихгүй хүний машин өөртөө суусан юм? Яагаад холбооны мөрдөгт очио намайг улам гүнзгөрөл мөрдөж эрт бариагүй юм бэ? Тийм ээ, цагдаа нар ийм байдалд хүргэсэн гэж хэлжээ. 2013 оны 8 дугаар сарын 7-нд Мишель Найт шар онгийн үлээдэг шар барин Кастрогийн байшинг нураах үйл явдал дээр ирэв. Шаруудыг хөргсөний дараа Жинагийн авгагч өөрийн биеэр нураах төхрөмжийг ашиглан байшинг нурааж дараа нь Google Maps Street View дээр энэ барилгыг арилгажээ. Зоогийн газрын аяга тав гуугаач Чарльз Рамсе бол тэдний амиг аварсан баатар. Дарагтайгаа зөрчилдснийхэн төлөө 2-7 хоног ажилласан төтгөлзүүлж сарын төрөөсөө төлж чадахгүй санаа зовж байсан үедээ Амандаг олон тусалсан нь тэр байж. Одоо тэрээр охтын амь насыг аварсан баатар болсон бөгөөд нийгмийн бүхий салбарын алдартнууд түүнд хүндэтгэл үзүүлэхээр утас зогсон байдаг. Хит их дуудлага ирсний улмаас тэрээр тухайн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн засгийн газрын хэрэг эрхлэх нарийн бичгийн дарга байсан Даниэл Грей болон рэпер Snoop Dogg нартай хамгийн сүүлд буцаар ирсэн байдаг. Үүнээс гадна олон алдартай телевизүүд ярилцлага өгөхийг хүрсэн. Ярилцлагын үед тэрээр мэдээж би түүнд тусалсандаа баяртай байна. Тэр өдөр хажууханд хэн нэгний хашгирах юм арахад би идэж байсан McDonald's-ын McBurger-ыг газар тавиад хөршийнхөө байшин гарахаар очиход түүнийг анх харсан юм шүү дээ гэж. Түүний энэхүү тайлбар нь Big Mac-ыг баатар бүргэр болгож борлуулалтыг нь маш өндөр болгосон байна. Энэ нь McDonald's-ыг нэг удаа үнгүй сурталчилсантай тэнцвэрс байсан тул Америкийн нэгдсэн улсын Cleveland хотын McDonald's ресторанууд Charles-д насан туршид бүргэр үнгүй идэх хэрэгээр шагнасан байдаг. Кастро ял сонссны дараа хохирогч гурван бүсгүй үнэхээр аюулгүй гэдгийг мэдэрч удаан хугацааны дараа нийгэмд иргэн орох сэтгэл зүйн зөвлөгөө авч эхэлсэн байна. Амандагийн хувьд амьдралынхаа талаар ном бичэн хэвлэл мэдээллийн хэрэгслэр нээлттэй байж реалити нэвтрүүлгээр орон олон нийтийн өмнө гарч ирсэн. Иймхүү 10 жилийг аимшигт тамийн амьдрал донд өнгөрөөсөн бүсгүйчүүд ирэх чөлөөтэй болж хорон санаат гаж донтон тийхүү хорвоогоос явжээ. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд дуулцъя.